Буюу Хаалбүүргийн 7-8-9 16 дугаар хороонд нэр дэвшигч алдарч авсангийн сонгогчдтой хийх уулзалт үргэлжилсэн байна. Нийслэлийн хөгжил тус болох олон ажлыг эхлүүлчихсэн гэдгээ сонгогчдтой танилцуулжээ. Монгол Ардын намаас мөрийн хөтөлбөрчөд тусгасан нэг гол зорилт бол гэр хорооллыг орон сууцчлуулах асуудал юм а. Тэгвэл өнгөрсөн хугацаанд орон сууцны санхүүжилтийн корпорацийн удирдаж барилга байшин барих зам харгуй тавих гээд бүтээн байгуулалтын ажлыг гардан гүйцэтгэсэн хүн бол Монгол Ардын намаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 3 дугаар тойрог буюу хаан улс үүрэгт нэр дэвшигч алдарч авах юм а. Түүн цаашид хэрэгжүүлэх олон зорилт бий. Шилдэг нийслэлийн харгуй чиглэлийн цахилгааны асуудал, дулааны асуудлыг шийдвэрлэсэн мөн төр өснө шинэ нөөцийг хайж олж одоо чухал ажил хийгдэж байгаа. За мөн тэгээд цэвэрлэх байгууллагын асуудлыг бас шийдвэрлэж байгаа. Хөгжлийн банкны санхүүжлэл ингээд бид өндөс суурийн нь сайн тавьсан гэж харж байгаа. Түүний нэр дэвшиж байгаа тойрогт Ярамгийн 7-8, Нисхийн 9-16 дугаар хороо болох гэр хороолол тэр жигтэй багтаж байна. Энэ газар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр тусгагдсанаар томоохон орон сууцны хороолол сүндэрлэх юм аа. Иймээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 3 дугаар тойрогт нэр дэвшигч алдарч авсан энэ ажлыг хурдлуулж хэзэгчилсэн ерөнхий төлөвлөгөө барилгажилтын нислэгийг яаралтай боловсруулах болно гэдгээ хэлж байна. Ингэснээр гадны дотны зочингийн үүд болсон хаан уул дүүрэг Нисхийн Ярамгийн орчин мөнгө засаж зөвхөн зоны амьдрал дээшлэх болно хэмээн иргэд ам сайтай байна. Гэвч энэ бол түүний хийгээд зорж байгаа ажлуудын эхлэл нь гэсэн.